Хөөе хана. Энэ жил цагаан сарын ширийг нэг гоё болгомоор байна. Харин тийм ээ. Нэг гоё тийм шинэлэг эсвэл бүр тийм нэг гоё өнгөлөг байл тий. Харин тийм өнгөлөг гэхээр надад бол тийм лимнарк л орж ирээд байгаа юм л да. Яг үнэ. Үгүй, Лемнаркийн энэ захвар юм руу. Оо. Үгүй нэг юм нэг тийм гоё зөөлөн эмэгтэйлэг нэг ягаан өнгөдөг шүү дээ. Хүү ягаан. Яа ягаан ч бас л тасархаа харагдчих шүү. Тифани өнгө бас сонин шүү дээ. Ээ зүгээр юм шиг байна Кипани. Яг болох юм байна. Энэ хайчгүй. Хөөе Кипани гоё юм байна. Цагаан сарын шинийн нэгэн боллоо дойдмэдэ. Монгол түмэн зон олон минь сар шиндээ сайхан шинлээрэ. Эрүүл толгой, эрүүл гэр бүл.